Нэг хүүхд төрсөн чинь өөрийн хүүхд. Тэг. Хүүхдтэй хэр үлгэр болж байна? Хүүхдүүд нь ямар байна? Би одоо хүү охин хоёртой. Манай хүү маань том маань асвэлэгдгээд одоо өнгөрсөн жил хурмаа хийсэн. Тэгээд очин тий одоо бэртээ болсон. Тэгээд их сонин учирлаар одоо учрал гэдэг юм охинтой болсон. Тэгээд одоо удахгүй өвөө юмаа болох уу гэж одоо хүсэж байна, найдаж байна, тийм ээ. Хүлээж байна. Одоо ийм хүлээлт байгаа эцэг хүний хувьд тий хамгийн сайхан зарлалтаа мөч бол хүүхдтэй болох тэр цаг мөч та хүүгээ гэр бүл болгож гарах тий сайхан мөч байдаг юм байна. Тэгээ охинтой. Охин маань одоо цэрэн томаа гэдэг өөрөө мэдэн штэ. Нэгэн нүүр өнгийн шуурха тий одоо нэг тийм дайчин маягийн охин байгаа. Лондонд сургууль төгсөөд одоо Лондонд энэ санхүүгийн компанид бас ажиллаж байгаа. Тийм байна. Одоо тэр хүү охин хоёртой. Хоёр охинтой болчихжээ штэ гэж одоо тий. Тийм штэ. Тэгэхээр би бол мэддэг байхгүй юу? Домата ингээл цуг ингээл дандаа цуг явж идэг гэсэн шүү дээ. Гэхдээ ажилтгаад чинь арай цагаар тий. Тэгэхээр бол хүүхдүүдтэй одоо зүгээр нэг ярьсних гэж. Одоо ингээл нэг энэ миний насны годамд ингээд архиуж байгаа ууга явж байгаа хүмүүс их байгаад байгаа шүү дээ. 10 гэрэг болчихсон тий. Тэгээ дандаа 40 мянга тараад байгаа байхгүй юу? Тэгээ манайх чинь 40 мянга тасан юм чинь би зүгээр нэг дүгнэлт тавьсан. За аав ээ чинь энд олдрын томчууд байсан. Эсвэл одоо урлагийнхан чих завгүй гэдэг байхгүй юу? Тэгээ хүүхдүүдтэй бага анхаарал тавиад ажил ажил гэж яваад хүүхдүүд нь яг ингэсэн байндаа гэж зүгээр харж ирсэн зүгч байж магадгүй бурууч биш магадгүй. Тэр энэ нь бол хамгийн сайн боловсрол бол гэрийн боловсрол байдаг гэж үг гэдэг штэ тий. Тэгэхээр гэр хүүхдүүд ямар гэр бүл дүүсч төрөнсөн гэдэг бол сургуулаас илүү авах сургуулаас илүү одоо сурч авахаас илүү мэдлэг төлөвшөл бол тийм бий болдог. Тийм учраас бол гэр бүлийн уур амьсгал, гэр бүлийн хүмүүжлэл гэдэг бол туудын чухал. Гэтэ би одоо манай хүү охин хоёр маань хоёулаа одоо сты мундаг хүмүүжлэлтэй 13 тэгш гэж одоо илхэн юу юм те. Мэдээж хүүхдүүдийн залуусуудын дунд байдаг сорилтууд бас байдаг. Тэгэхээр яг хөө зөв бурхны авалаар одоо миний хүү охин хоёр бол өөрхий гайгүй одоо тийм л зөв замаар одоо явж байгаа ийм хоёр л гэж одоо би бас дотроо яахан юу бэлгшээл боддгоо штэ те. Тийм. Би тэрийн ярианаас хүмүүс ойлгож авах байх гэж одоо ер нь бол хүүхдүүдтэй гоё анхаарал тавих хэрэгтэй байна. Хүүхдүүдтэйгээ ярилцах хэрэгтэй. Хүүхдтэй хамгийн гол нь үлгэр дуурайлах хэрэгтэй.